За сайн бацхан хүүхдүүд өнөөдрийн хичээлийн сар өдрөө 55 дугаар сарын 11. За өнөөдрийн хичээлээр тэгш өнцөгтийн периметрийг олох цагийн зүүний дагуу дүрсийг 90 градусаар эргүүлтийх тэгш хэмээр хувиргах өгүүлбэртэй бодлого бодох нэ. За бодлого 1. Тэгш өнцөгтийн урт нь 12 бүхэл 1.5 см. Өргөн нь түүнээс 10 дахин бага бол түүний периметрийг олоорой. За давч чиглэлэн. А буюу тэгш өнцөгтийн урт маань 12 бүхэл 1.5 см. За Б буюу өргөн маань 10 дахин бага. За тийм бол периметр нь хідвэ гэсэн юм тийм ээ. За өнөөс цаашаа бид өргөнийг олох юм нэмэ. Өргөн буюу Б-г ол. Б-г олохдоо 12 бүхэл 1.5 см-ийг хуваах нь 10. За 10-ийн бутархайг 10-т хуваахдаа бүхлийн цэг тгийн тоогоор урагшлах нь гэдгийг санаарай хүмүүд ээ. За тэгвэл 12 бүхэл 1.5-ыг 10-т хуваавал бүхлийн цэг маань урагшлаад 1 бүхэл 125 см бол. За тэгвэл тэгш өнцөгтийн өргөн маань 1 бүхэл 125 см-тэй тэнцүү байх нэ. За периметрийг олно. За периметрийг бид нар А дээр нүхэн Б үржихэн хоёр томьёогоор олж чадна тийм ээ. За тэгвэл өнөөдөр бүгдээрээ А дээр нүхэн Б нэмхэн А нэмхэн Б. За энэ хөө томьёогоор оруулъя. Яагаад гэвэл бид нар 10-ийн бутархай нэмэх асуу үйлдэл хийж чадна. Үржих үйлдэлийг одоохондоо сурааг байгаа тийм ээ. Тэгвэл бид нар периметрийг олохдоо нэмэх үйлдлийн тусламжтайгаар бодож чадах нэ. За, урт өргөн хоёрыг эхлээ нэмье. За, урт маань 12.5 см, өргөн маань 1 бүхэл 125 см. За, багнамчлалгаар бичээд бодоорой хөгтдөө. 10-ийн бутархайг нэмэхдээ бүхлийн цэгийг харалдаа тавина гэдгийг санаарай хөгтдөө. За, үйлдэлийг өөрөөсөө бие дан гүйцэтгэе. За, хариугаа багштайгаа тулгая. 12 бүхэл 1.5-ыг багш нь 12 бүхэл 150 гэж үздэн юм тийм ээ. 10-ийн бутархай бүхэл бутархай орны ард тэг хамгийн сүлд хідэн ч тэг нэмж болно хідэн тэгийгч бичихгүй байж болно тийм ээ. Энийг сайн сааны тийм ээ. За, 1 бүхэл 125-ыг нэмлээ. Хариу маань 13 бүхэл 175-тай тэнцүү байна. Урт өргөн хоёрын маань нийлбэр. За, урт дээр өргөнийг нэмээд 13 бүхэл 175 тул 2 дахин авах буюу 2 дахин нэмж болно тийм ээ. Тэгвэл 13 бүхэл 175 дээр ахаад 13 бүхэл 175 бол нэмээ хөгтөв. За, өөрөөсөө бичээд бодоорой хөгтөв. Хариу маань 27 бүхэл 150-тай тэнцүү. За, тэгвэл периметр маань 27.5 см. Багш нь 10-ийн бутархай ард нь байгаа тгийг хасаа бичсэн байна тийм ээ. За, бичээ тэмдэглээд аваарай хүмүүд ээ. За, дараагийн бодлого. Дараах дүрсийг цагийн зүүний дагуу 90 градусаар эргүүлээрэй. За, дэвтэртээ багшийнхаа өгсөн хэмжээгээр дагаад зураарай хүмүүд ээ. За, дүрсээ зуурай. За, эргүүлтийн төм маань энд өгөгдсөн. За, цагийн зүүний дагуу гэхээр яаж ирэх хөөгдүүд ээ? За, чиглэлээ тодорхойлъё. Цагийн зүүний дагуу гэвэл дүрс маань ийшээгээр ирэх нь тийм ээ. За, дүрсийг энэ төвийн дагуу 90 градусаар эргүүлт хийгэрэх хөөгдүүд ээ. За, өөрөстэй зурыг. За, энэ хөө дүрсийг 90 градус цагийн зүүний дагуу 90 градусаар ирэхэд өөссөн дүрс маань ингэж гарах нэ. За, зураа даваараа хүмүүд ээ. За, дараагийн бодлого. Дараа цагуудыг шулууны хувьд тэгш хэмээр хуваагарай. За, шулуун буюу тэгш хэмээ маань тэнглэг
Тэгээд цэг маань өгсөн юм димэ. Тэгвэл бэ цэгийг шолооны дагуу тэгшмээр хуурах юм. За тэгшин гэдэг маань шолооны дагуу нугалахад хуурсан дүрс хоёр дүрс маань хоорондоо давхцаж байвал түүнийг тэгшин гэж байна тийм ээ. Тэгвэл энэ хөө шолооны дагуу нугалахад бэ цэг маань хаана хуурхаа хөөхдөө. За энийг хуурхын тулд тари бэ цэг маань шолооноос ямар зад байна? А нэг нэгж квадрат дэг нь алдаж байрсан байна тийм ээ. Тэгвэл нөгөө хуурлах цэг маань мөн энэ шолооноос нэг нэгж квадрат дэг нь алдаж байрлах буюу энд ус. За энэ хөө хоёр дүрс маань яг энэ шолооны дагуу нугалахад хоорондоо давцсан тийм ээ. Буюу тэгшинтэй хуурлалт. За дараагийн цэгийг өөрөөсөө бита хуурга өгдөөтэй. За шолооны дагуу А цэг өгдсөн. За А цэг маань яасан бэ? Шолооноос нэг тал, нэг бүтэн, нэгж квадрат диагоналдж байрлсан. Тэгвэл нөгөө тэгшмээр хуурсан цэг маань хаана үсгэ өгдөөтэй. За өөрөөсөө тэмдэглэе өгдөөтэй. Үссэн цэг маань А энд үссэн мэн тийм ээ. Нэг тал, нэг бүтэн, нэгж квадратаар уссан байна. За мөн энэ шолооны дагуу нугалахад энэ хоёр цаг маань хоорондоо давхцах нэ. За тэмдэглээ даваараа хөтөлдөө. За дараах цагуудыг шолооны хувьд тэгшмээр хуваргаарай. За мөн шолооны хувьд тэгшмээр хуварах. За зураг дээр яаж өгдсөн байна хөтөлдөө. Хуваргах цаг маань тэглэг дээр өгдсөн мэн тийм ээ бэ цэг маань. Тэгвэл бэ цэг хаана хуурх юм бол яг энэ шолооны дагуу нугалахад бэ цэг маань хуурсан цэг нь бэ цэгтэйгээ давтчих байх хэвээр. Тэгвэл хаана хуурх юм бэ? А хуурсан хуургалтын багш нь үзүүлэх хөтөлтэй. Яасан бэ? Бэ цэг маань энд бас бэ нэг цэг маань хоёр дөрөв цэг маань яасан бэ? Давтсан байна тийм ээ. Тэгвэл хуургах цэг нь шулуун дээр байгаа тохиолдолд хоёр цэг нь давцсан. За тэгш хэмээхээ тэмдэглэг дээр хуургах цэг маань ойршиж байвал хуурсан хоёр цэг маань хоорондоо давцдаг байх нэ. За энэ жижигхэн тодорхойлтыг бичээд аваарай хүмүүдээ. За тэгвэл дараах дүрсийг тэгшмээр хуваргаарай гэж. За мөн тэгшмийн тэглэг маань дэвтрийн нүднүүдийн голоор буюу дэг нь алдаж байрлсан байна тийм ээ. Тэгвэл энэхүү тэгш өнцгүүдийг бид тэгшмээр хуваарах. Тэгшмээр хуваарахын тулд яах нь орой өнцгүүдийг тэмдэглэе. За энэ орой өнцөг хаана байна? 1 2 3. За шулуунаас 3 нэгж квадрат зайд дэг нь алдаж байрсан байна. Тэгвэл энэ оройн цэг маань мөн ишээгээ 3 нэгж квадратад дэг нь алдаж байрлан тийм ээ. За цэгээ тэмдэглэе. За энэ орой маань энд ирэх нь. За дараагийн энэ орой хаана ирэх нь? Мөн энд 3 нэгж квадрат тийм ээ. Яг эндээс харна. 1 2 3. За тэгвэл энэ хоёр орой хаана ирэх бол тэгшинцэгтэй хоёр орой. Шулуун дээр давхцаж байгаа тул дээр нь байна тийм ээ. За цэгээ байгуулъя. За энэ байгуулах нь нөгөө цэг маань энд байна. За үүссэн дөрөн цагийн хооронд нь гэрчмээр албай юм дээ. Холбсон. Тэгшим үнц. За тэгвэл энэ хөш шулууны дагуу энэ ногоон тэгш өнцөгдийг тэгшимээр хуурахад хуурсан дөрс маань иймхүү хуурхна. За одоо шулууны дагуу ногоолоход хоёр дөрс маань хоорондоо давхцаж байх хэвээр. За тэмдэг дээрээ зураа даваараа хөтөлдө. За дараагийн бодлого. Нэг хот айлаас 13 км цагийн хурдтай морьтой хүн түүнээс 2 км цагаар бага хурдтай тэмээтэй хүн нэгэн зэрэг эсрэг зүгт чиглэн гарснаас хойш хэдэн цагийн дараа хоорондоо 72 км зайтай болсон бэ? За зургаар илэрхийлээ хөтөлдө. За багш нь хот айлыг энд тэмдэглэсэн тийм ээ. За
Нортой болон тэмээтэй хүн эсрэг зүг чигдэн гэсэн тийм ээ. Тэгвэл багш нь хоёр өөр эсрэг тишээгээ чиглэсэн сумыг зааж өгсөн байна. За. Нэг цагт явсан хурд нь нортой хүн 13 км цаг, тэмээтэй хүн түүнээс 2 км цагаар бага хурдтай явсан бол хэдэн цагийн дараа хоорондоо 72 км зайтай болсон байх вэ гэсэн тийм ээ. За зурга зурыг. За хоёр зүг рүү чиглэл эсрэг зүг чиглэн гарсан тийм ээ. Нэг хот айлаас нортой хүний урд 13 км цаг, тэмээтэй хүний урд түүнээс 2 км цагаар бага. Тэгвэл нийт хэдэн цагийн дараа хоорондоо 72 км зайтай болсон байх вэ? За бодлыг хамтая. За давчтай бичиглээ очив тийм ээ. Мортойны хурд 13 км цаг, тэмээтэй хүн 2 км цагаар бага. За нийт зам нь 72 км юм бол хідэн цаг тийм ээ, хугацаа буюу тийм хідвэ гэж асуусан. За тэгвэл яах вэ? Тэмээтэй хүний хурдыг ол. Тэмээтэй хүний хурдыг олохын тулд мортойны хурдаас 2 км цагийг хаслаа. За тэмээтэй хүний маань хурд 11 км цагийн хурдтай байна. За нийт хурдаа олж төгөл. Тэмээтэй болон мортой өнгөний хоёр хүний маань явсан нийт хурд нь тэгвэл 13 км цаг дээр нэмэх нь 11 км цаг. Нийт 24 км цаг. За тэмээтэй болон мортой хүн маань нэг цагт нийт 24 км явх нь. За одоо хугацааг ол. Хэдэн цагийн дараа? За хугацааг олохдоо яаж олдог вэ хөөхдөө? Хугацааг олохдоо замаа хурдад хувааж өгдөг тийм ээ. За тэгвэл нийт явсан зам маань 72 км гэж өгдсөн байгаа. За хурд маань 24 км цаг. За 72 км-ийг хуваах нь 24 км цаг буюу хуваагаад 3 цаг. Тэгвэл нэг хот айлаас мортой болон тэмээтэй хоёр хүн эсрэг зүг чиглэн гараад 3 цаг болсны дараа хоорондох зай нь 72 км-ийн зайтай болсон байх нэ. За бодлого бичээд аваарай. За гэрийн даалгавар. За гэрийн даалгаврын 1 дугаар бодлого нь дэгшин зэгтээ өргөн нь 3.2 см, урт нь түүнээс 10 дахин бага их бол түүний периметр болор. За дэгшин зэгтээ өргөн нь өгдсөн урт нь 10 дахин их. Тэгвэл 3.2 см-ээ 10-аар үржүүлээ уртаа олчин тийм ээ. Тэгээ периметрийг олохдоо урт дээр өргөнийг нэмлээ, уртыг нэмлээ, өргөнийг нэмлээ гэж олдсон шүү хүүхдүүдээ. За хоёр дахь нь дараах дөрсүүдийг тэгш хэмээр амьрах нь. За дөрсүүд манд мөн тэгш хэмээ тэмдэглэх маань өгдсөн байна тийм ээ. За гурав дахь нь өгүүлбэртэй бодлого байна. Өгүүлбэртэй бодлогоо сайн уншаад, ойлгоод, зураглалаа эгээд, давч бичиглэлээ эгээд бодоороо хүүхдүүдээ. За дөрөв дэх бодлого нь гурвалжны хоёр өнцгөөд 25 градус 75 градусын хэмжээтэй бол нөгөө өнцгийн хэмжээг олоорой. Энэ ямар өнцөгт гурвалжин болох вэ? За гурвалжны дотоод өнцгийн хэлбэр 180 градус байдаг гэдгийг санаарай хүүхдүүд. Тэгээ хоёр өнцөг нь өгдсөн бол нөгөө өнцгийг олох нь тийм ээ. Тэгээ үүссэн гурвалжин маань ямар өнцөгт гурвалжин байх вэ гэдгийг бид нэр тодорхойлох нь. За хичээл дэвтэртээ оролцсон сурагчдаа баярлалаа. Хүндэтгэсэн.